Бид нар гэх юм бол угаасаа бизнес эрхлэгчд улс төрийн салбарт орж ирсэн. Миний хувьд гэхэд 40 мянган жолоочийг би бэлтгэсэн. 2 мянган мэрэгчлээ ажилтныг би ажлын байраар хангасан. Би ажил олгогч эмгэгтэй. Одоо ингээ эрх хөрөгчд хулгай лувраа нуухын тулд яагаад заавал одоо сөрөг хүчин рүүгээ дайрах хэрэгтэй юм бэ? Одоо ингээд бүр сүүл нөгөө эцсэн хүн ална гэхчээр тээврийн компанид руу, бизнес эрхлэгчд рүү, бүр сүүл рүүгээ жолооч нар руу дайраад эхэлж штэ. Та нар байдлыг харж байгаа үсттэй. Одоо муул бол хойцхи хар авахаа гэдэг шиг ардчсан нам руу одоо энэ 6 жил, сүүлийн 6 жил хэн засаг барьсан, хэнд эрх мэдэл өгсөн, хэнд тамга барьсан. Ард түмний амьдрал ямар байгаа юм? Яагаад бид нар өнөөдөр харин чичинкийн нээлттэй сонсголт хийхийг ардчсан намын гишүүд тэр дундаа одоо жирийн бизнес эрхлэгчнийг харж байгаа, хүлээж байгаа. Үнээр хулгайч нь хийн. Яагаад бид нар энийг ингээд эсэргүүц ёстой гэж? Яагаад одоо бид нар зохион байгуулалттайгаар үүнийг одоо зохион байгуулсан гэж? Та нар хэрвээ Монголын нийгэм эрүүл саруул байгаа бол бас хэвлэлийн эрх чөлөөг та бүхэн үнэхээр дээдлж байгаа бол үнэн мөнийг сэтгүүлчт мэн та нар бас ингээд Монголынхон нийт ард түмэнд, Монголын нийгэмд одоо мэдээлэх үүрэгч нь та нарт байгаа шүү. Тийм учраас хин нэгэн хүний одоо дурхалтаар бид нэг ингэж буруутгаж болохгүй байх гэж бодчихэ. Таныг прокурораас шалгаж байгаа гэд мэдээлэл сэрэгэл та шалгаагүй ээ гэд ингэж асуудлыг та өөрөөсөө хүндэрүүлэх гээд байдаг шүү дээ. Хүндэрүүлэх гээд байдаг ч өнөөдрийн байдлаар надад ямар нэгэн ирсэн тийм алга байна. Тийм байгаа бол би шалгуулахад билээ. Бас хамт шалгагдчихж байгаа их хурлынхан гишүүдэр ч гэсэн хамтаа шалгуулъя гэж би бодчихж байгаа. Улс төрт орсон цагаас хойш намайг маш олон хэмжээний гүтгэлэг дагаж явсан. Энэ болгоныг би за нэгэнт их хурлын гишүүний хувьд, улс төрч хүний хувьд миний сонгосон зам гэж одоо би өдөөг хүртэл чимээгүй явсан. Тэрнээс биш би хулгай лувер хийгээд ийм хийсэнтэй би цугтаага чимээгүй яваагүй юм. За үнэн мөнийг дэнслэх ёстой. Цаг хугацаа бүгдийг шүүдэг. Тийм учраас та бүгдийг одоо бас надтай хамт хэвлэлд би нээлттэй эрчлөлттэй хандж байгаа. Ямар нэгэн хэвлэл мэдээллийн байгууллагатай би хаалт ингэрэ хийгээгүй байгаа. Та бүхэн үнэхээр ингээд та нар дотор надад одоо надад хаалт ингэрэ хийсэн сэтгүүлч байна уу? Бага бол ингээд гараа өргөч.